Багш нар нь яг хүүхэд болгонтой гэж турлаж харьцдаг. Тэгээ мэдэхгүй байвал очиж асуухад хэлээд өгчдөг. За, өөрийгөө танилцуулаарай. За, намайг Золоо Эрдэмэнгээс гэдэг, Эрдэмэнгээс сургуулийн 11 А ангид суралцдаг. За, Blaze Academy ямар ангид хэр удаан суралцж байгаа вэ? За, Blaze Academy мат болон англи ангид мат болон англи хэлний ЕЭЧ бэлтгэх хөтөлбөрийн ангид суралцдаг. Одоогоор нэг 6 сар орчимтай суралцж байна дээ. За, анх сургалтын талаар хаанаас олж мэдсэн бэ? Тэгээ яагаад сонгож сурахаар болсон бэ? Манай ангийн нэг хүү охины ээж нь ээж тэрэл тэгээд ээжтэй хамт хүрч ирж суугаад танилцаад тэгээд суусан даа. Давгүй санагдаад. За, одоо англи хэл математикийн түвшин чинь хэр вэ? Тэгээд одоо ер нь ямар өөрчлөлт гарсан гэж бодож байна? Одоо англи математикийн түвшин ер нь бол гайгүй гэж бодож байна. Тэгээд ер нь бол өөрчлөлт гарсан. Яг суухаас өмнө бол нэлээд муу байсан. Тэгээд одоо суугаад бол гайгүй болсон. Янз бүрийн юм гараад ирвэл ер нь бол бодоод хийчихнэ. Тэгэл тийм л байна. За, сургалт ер нь ямархуу явдаг вэ? Тэгээд чи одоо сайжирч байгаа гэдгийг бодитоор одоо яаж мэдэрч байна? За, сургалт бол яг тийм жоохон яг бага минут орж биш, их минут орж биш, яг тийм нэг яг дундаж тийм яг гоё яг тийм цагаар явдаг болохоор гайгүй байдаг. Тэгээ яг багш нар нь яг хүүхэд болгонтой гэж турлаж харьцдаг. Тэгээ мэдэхгүй байвал очиж асуухад хэлээд өгчдөг болохоор гайгүй нэ. Гоё байна. ер нь бол. За, одоо ер нь сургалтын хугацаанд ингээ болж исэн чамд айгүй сонирхолтой санагдсан эсвэл сэтгэлд үлдсэн дурсамжаасаа хуваалцвал. За, надад бол тэр нэг спорт өдөрлөг гэх нэг ивент зохиосон. Тэр өдөрлөг л ер нь их сэтгэлд үлдсэн дээ. Энэ гайгүй байсан, гоё байсан. Өөрөө жоохон бөмбөг хөөх дуртай болохоор тэгэл гоё байсан да. Аа, за, мэргэжлээ сонгосон уу? Тэгээ ер нь элсэлтийн шалгалтандаа одоо хэр бэлтгэлтэй байна гэж өөрийгөө бодож байна? Мэргэжлээ арайгаа сонгоогүй байгаа. Гэтэ ер нь бол бэлтгэлтэй байна гэж ер нь бол бодож байна. Яг 70% итгэлтэй л байна. 70% итгэлтэй нэ. Урд нь сургалтын өмнө хэр итгэлтэй байсан? Сургалтын өмнө бол муу шүү дээ. Тийм, өөрөө юмнуудаа муу байсан болохоор тэгэл бараг л итгэл. Одоо бол бас гайгүй. За, өөр хэлэх юм бэ? Өөр хэлэх юм уу? За, Блейзийг сонгож үйлчлүүлээрэй. Сонгож суралцаарай. За, За.